Онцгой өдөр бүр Жил бүр ач зээ нар үеэл хаяал гээд бүгд цугладаг. Куку эмээ хүртэл. Ялагч Мучамара Куку. Би эмээтэй бүх юмаа ярьдаг. Энэ үнэхээр таалагдаад байгаа мó? Гэхдээ би ингэж гүйж чадна. Хамаагүй хурдан. За, хоолоо ид. Нэмээд ид. No gracias. Биш ээ. Sí. Тэгэж хэлэх шиг болсон юм аа. Үхэгсдийн баяр эхэллээ. Өвөг дээдсийн маань бидэн дээр айлчлан ирдэг жилд ганц тохиох баяр. Би зохиомол юмнуудын нэг л гэж бодсон. Би зүгээр л, гэхдээ өнөөдөр өлсгөлөнгийн сэдэвтэй. Би гэрийнхэн бусад хүмүүстэй адилгүй. Намайг өөр болгодог нэг юм байдаг. Элэнц хулан цөвөө. Би хөгжимчин болмоор байна. Яг тань шиг. За, хөдлөөрэй. Уучлаарай. Өвөг дээдсийнхээ нутагт тавтай морил. Мигэл. Бид чиний гэр бүл. Хар яснууд. Чи амьд юм байна. Чи нар мандахад буцсан байх ёстой. Үгүй бол эндээ гацна шүү. Хэр удаан? Үүрд. Хамгаалалт. Хурдлаарай, явъя. Шоуны цаг боллоо. Хүү минь, чи хөгжимчин болох ёстой. Энэ хорвоод Би зүрх сэтгэлээ дагах ёстой. Мөн нөгөө ертөнцөд. Би чиний амийг аврах гэж хичээж байна. Сайн муужгай. Гэр бүл үүрд. Мигэл, зарим юм чиний харснаас илүү байдаг. Уучлаарай. Бид санал зөрөлддөг байж болох ч гэр бүлээс илүү чухал юм гэж үгүй. Би гэр бүлээрээ бахархаж байна. Эндээс зайл, зайлаач. Дайнтай л байна штэ. Гудамны нохойд битгий нэр өгч бай. Үүрд дагаад салахгүй. Яваад гутал аваад ир.